Уухай подкаст. Нийгмийн өрчлөх залуусын хөдөлгөө. За сайн бацгаана уу? Уухай подкастын 14 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За энэний өмнө та бүхэндээ зочдоо танилцуулъя. За өнөөдөр уухай подкаст оролцохоор манай уухай хөдөлгөөний гишүүдийн нэг хуйлч үүр цайх ирсэн байна. Сайн уу? Сайн байна уу? За мөн бас маш сонирхолтой холоос ирсэн зочин байгаа. За тэр нь хинбэ гэвэл Санчир ирсэн байгаа. За сүүлийн үед Twitter дээр юм соён гэгэрлийн асуудлыг их хөндөж байгаа юм залуу байгаа. За тэгэхээр бид гурав бол өнөөдөр одоо улс төр философи те хууль ёсортхон маш олон зүйлийн огтлцлыг нэлээд тийм гүн ханалаг яриа хөрнүүлэе гэж ярилцаад сая нэвтрүүлгээ эхлүүлж байна. За тэгэхээр юуны өмнө зочтой өөрсдөө танилцуулъя тийм ээ. Үүрэг эсэхлээ. За тэг. За би үр цайх хуульч хөдөлмөрийн үндэсний намын нарийн бичгийн дарга уухай хөдөлгөөний гишүүн. Өчи зөндөл гуншинтай юм байна шүү дээ. Тийм ээ. Наа гуншингаа хэлэхэд хэлэхгүй байсан. Одоо бол өмнө нь бол үндэсний хуулийн эрх зүй, сонгуулийн эрх зүй, улс төрийн намуудын эрх зүйн чиглэлээр судалгааны ажил хийсэн. Холбоо нүгд намт гэрмэлсэн Бон тех сургуульд магистрийн зэрэг хамгаалсан. Монгол Улсын их сургуульд магистр хамгаалсан, өмнө нь Шах утаг хууль зүйн сургуулийг төгссөн. Хуульчтай холбооны гишүүн өмгөөлөгч, одоо өмгөөлөгчөөр ажилладаг. За, ийм хүн байна. За, сайн байцгаана уу. Ингээд намайг Давсраавт Санчир гэдэг. Монгол Улсын их сургуулийн философи ангийг төгссөн. Дараа нь GIT-гээд сургуульд ухаан судлалаар магистр хамгаалаад, одоо Вэний их сургуульд бас философийн чиглэлээр магистр хамгаалж байгаа. Тэгээд ардын тушаалгүй одоо Монгол Улсын иргэн Санчир байна. Тэгэд би бас өмнө нь 13 онд ардчлалын амин сүнс гэдэг нэг одоо би нийтлэлийг бичдэг. Тэр нийтлүүдэд эмгтгэд нэг ном гаргаж ирсэн. Тэгээд сүүлийн үед соён гэгэрэл гэдэг сэдвийг барьж аваад ерөнхийдөө тэр чиглэлээр л илүү жоон судалгаа хийгээл Монголын нийгэмтэйгээ холбохгүй л ер нь явж байгаа тийм юм байна. Магистрийн чинь одоо тезис нь ямар сэдвээр явж байгаа? Би магистрийн ажлаа ерөнхийдөө шударга ёсны талаар тэр нэг American Philosophy of Rawls гэдэг тэр үний нэг шударга ёсны одоо Theory of Justice гэдэг тэр тал руу юм байна. Rawls-ийн нөгөө хөшөө. Тийм, орох гэж бодсон. Тэгээд монголчин яг нөгөө шударга ёс гэдэг ухагтхан өөрөө их хэцүү юм байлээ. Тэгээд бас шударга ёсны талаар жоохон юмнер хийх гэж оролдоо. Тэгэнгүүтээ ухагтхан дээрээ жоохон гацаа. Тэгээд нэлээд жоохон судалгаа нар хийгээд ерөнхийдний сэтгөөр орё гэсэн бодолтой байгаа ер нь бол. Тэгээ философч хүмүүс бол цаанаа л өөр өөдөө юм аа л да. Шууд танилцуулган дээрээ сэтгүүлэг орчиж штий тий. Тэгээ тэгэхээр за би бас өөрийгөө танилцуулчих. Нөгөө дөлөө ахгүй болохоор ингээд тэр нь мартагтаад байдаг. За намайг Батэрийн жаргалхан гэдэг. Тэгээ ухаа подкастыг хөтлж байгаа ухаа хөтөлбөрийн гишүүн. За миний хувьд болохоор бас их сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр би анх Колумбик сургууль бакалаврын зэрэг эзэмшгэр эсэж орохдоо эхний нэг жил яг тухайч философч болно гэж бодлоо. Тэгээд эхний нэг жил яг юм philosophy major гэд ерөнхийдөө яг нэг төр чиглэлийн хичээлүүд сонгож аваад тэгээд нилээ явсан юм. Тэгээд бараг 2 дугаар курс хүртлээ явахгүй одоо эхний нэг 2 дугаар курстэй. Тэгсэн чи ингээл грекүүдээс эхлээл ром те одоо Томас Акуайнас тэгэнгүүтээ одоо Сэргэ мандлын үе тэгэл өвтгийн юм одоо Макавелли Хоббс Синетра гэж явж Руссо Антер гэж явж байгаа л тэгэнгүүтээ Кант дээр очиад гацт юм да. Яг наадахтай ажиллах жишээ. Би анх одоо Германы Германд одоо хууль зүйн боловсрал эрх зүйн эзэмшээ Герман айл сурья гэдэг сонирхол бас энэ философиас үүдэлтэй байхгүй юу. Ерөнхийдөө бас философи сонирхож уншаад ойлгохыг хичээгээд тэгээд ер нь бидний үед чинь болол одоо 90-ад оны их штэ тэр үед чинь орс хэл дээр жоохон орчуулсан зохиол тэгээд орчуулад германаас орс руу орсоос монгол руу гэдэг ихээр болол мэдээж тэр том орчуулагч гүшүүдийн одоо чадварыг үнэлэхгүй байгаа биш. Тэгэхдээ ямар ч байсан тодорхой хэмжээнд бас одоо утга санаа алдагдах юм уу эсвэл одоо бүрэн гүйцэд биш ч байх юм уу те. Тэгээд олдсон нэг бас ховор тий. Тэр утгаар нь бол ер нь Германы сонгодог философи одоо Кант мантыг тий эхлэл дээр нь уншия гэсэн бас нэг тийм эрмэлзэл намайг тийш нь хөдөлсөн байхгүй. Тэгээд яхаа очиад олон жил Герман айлд үзсэн. Тэгээд сүүлэрдээ бол бас хэл гайгүй болчлаа гэд оролдож үзэхгүй. Тэгээ ямар ч байсан тэр нь одоо эртний дунд зууны үеийн Герман хэлээр бичсэн философиг бол эн миний мэтэ одоо нэг дунд зэргийн герман айлтай хүн бол уншаад ойлгох бол ямарч боломжгүй юм лээ.
Тэгээд яг нөгөө хэрэглээний төвшөнд сурах бичиг олгоод гаргацсан юу ном зохиолууд нь бол уншихаар бас яг тодорхой хэмжээний ойлголт авч байгаа. Тэгээд яг философор сураагүй хуулийн чиглэлээр сурж исэн болохоор мэдээж бас цаг зав хөрөлцөхгүй. Тэгээд одоо бол бас тэр ирэмэлцлээ хаяагүй. Герман хэлээ улам сайжруулж байгаа. Ямар ч байсан одоо Кант хэлээ тий. Яг хэлээр нь өөрийнх нь одоо тэгээд тэ критик дэ гайнэн фернэфтиг яг өөрийнх нь хэлээр уншиач гэдэг ба тийм өсөлэр мэдсэн бас байсаар л байна. Би бол нийтэл яг эхлэлээр нь уншихыг сонирхолтой байд. Манайр айгу зөвөн бичдэг штэ. Ер нь орчуулга дээр шигс мэддэгдээд байдаг. А германаараа бол алдаг байхаа л гэж боддог. Тэгээд монголч нөгөө философик ойлгох ойлгоцсон нөгөө одоо юу гэдэг ойлгохгүй ойлгомжгүй эсвэл нэг тийм жоохон төрүүлсэн юм байвал энэ философ гэсэн сэтгүүлө шидэл хайчдаг. А тэгээ нөгөө философ хэвчлэн нөгөө ярьж байгаа хүмүүс нь болохоор бас хүмүүсийн нэг ойлгохгүй ч юм уу хүмүүсийн нэг тиймэрхүү юм ярингуута тэрийг одоо үгдээ философ гэж хэлээд ч юм уу тэрийг философ гэд ойлгоо явчдаг. Өндөө философ чи яг л одоо хүний үгдээ одоо хорон ирсэн зэн тухай хүний амьдралын тухай хамгийн ойлгомжтой сэдвүүдийг авч үзэж байгаа шүү дээ. Тэгэхдээ илүү нөгөө критик одоо шүүмжэл хийгээд тэгээд тэрийг системчлээд тэгээд одоо судалж байгаа мэдлийн салбарыг хэлээд байгаа шүү дээ. Тэр чин Монгол болохоор философик одоо үгдээ нэг орчин үед яг нэг зүв оруулах хэрэгтэй байгаа юм. Тэгэхгүй яг нөгөө хуучин нөгөө социализм үед байсан яг л тэр хэлбэрээр нь нөгөө диалектик материализм уу? Германаас Орос руу орчуулсан хүн хэлээр нь тийм. Германаас Орос руу орчуулад Орсыг нөгөө Монгол руу оруулж ирээд тэгэд Монголын одоо философийн номнуудыг уншихаар ер нь их ойлгомжгүй байдаг шүү дээ. Хэцүү. Тэгэнгүүтээ тэр номыг уншаад хүнд нөгөө үлдэх мэдлэг байхгүй. Тийм. Хамгийн гол нь тэр номыг уншлаа гэхэд хүнд чинь нэг мэдлэг ч юм уу ямар нэгэн өнцөг үлдэх хэрэгтэй шүү дээ. Одоо юу гэдэг нь амьдралыг үзэх ч юм уу, одоо улс төрийг үзэх ч юм уу, тийм юм үлдэх их муу санагдсан. Тэр яа Монголд ингэж уншаа яаж хаа. Яг нөгөө талаас нь уулт нь бол монголчууд бид нар чинь бас ер нь суураараа л айгүй гүн ханлаг хүмүүс шүү дээ. Тийм. Тэгэл ерөнхийдөө одоо манай нүүдэлч яах уу гэж юм. Тэгэл ерөнхийдөө амьдралын мөн чанарыг эргэцүүлээл те. Аа. Сайн муу гэж юу вэ те? Аа. Ёс зүй гэж юу вэ? Гэр бүл гэж юу вэ? Чигт юм одоо мэдхгүй. Ер нь бол банах чинь бас бид нар бол тийм суура асуудлыг айгүй гүн гүнзгий зүр өдөр тутмын яах удаа бол эргэцүүлдэг ард юм. А за яг магадгүй яг нөгөө нэг герман стилэр ч юм уу тэр нөгөө аливаа эмичний гоё системчлээд те нөгөө түрүүний санчрыг хэлдэг юм аналитик одоо юу гэдгийг сэтгэлгээ оруулж ирээд системчлэхтэй л муу болохоос биш те яг ингээд суураараа бол айгу тийм нэлен гүн хандлаг ард юм гэж үзээд те яг нь тэр гүн хандлаг гэдэг чинь одоо жишээ нь хөдөөний малчин өвөгчөөл байдаг ш те өө харин тийм гоё гүн тэр амдэрлийн философт гэхдээ тэр сэтгэлгээ нь ханаас тогтдгүй гэт их сурулж ин хайхаар бурхны сургаал аа Монголын уламжлал тий уламжлалт одоо зүр зэцэн өгөн дотор биш тий зан үйл бас тий ахуулчин бас өөрөө тэгээд яхаар чин тэр өвгчүүлийн тэр хөх өвгчүүлийн тэр мундаг ухаан бүр ингээд буддийн одоо бурхан багшийн сургаалд байгаа юм шиг тий тэр эсвэл одоо төр ёсны онлын кантин философт байгаа шиг тийм юмнуудыг ингээд гаргаж эхлээд байдаг шээ тий тэгэхээр тэр болгон чин болохоор манай монголч нөгөө нэг нөгөө их юмны тасархай гэдэг шиг тий их гүрэн байсан дэлхийн шинжлэх ухааныг төвлөрүүлж байсан тий тэр тухайн дунд зууны тэр цаг үедээ тий тэгэхээр тэндээс бол маш их мэдлэг маш их өв үлдсэн байгаа байхгүй яг баг аман зохиол маягаар тийм одоо ингэ даамд амьдсан маягаар тий одоо би жишээ нэг эмээ манай эмээ бол тэгдэг гэсэн байхгүй хүнд юуханд сурсан эрдэм гэдэг тий жишээ тэр дотор ч л маш их философи байгаа байхгүй тий А тэгтэл одоо миний хайртай багш байдсан Бор гэдэг Монгол хэл бичгийн багшаасаа тэр багш маань надад хэлж байгаа байхгүй хүн аварна гэсэндээ мөрөгдөг юм а гэж. Тэгэхээр тэнд чинь мэдээж хүн одоо нэг юмд ингээд залбиралгуугаад мөрөгж ийн гэдэг чинь тэрийг аварна гэж одоод мөргөн тэ. Тэгэхээр тэр чинь нөгөө нэг сэтгэлгээний хүн юунаас хинээс юу хүсдэг вэ гэдэг сэтгэлгээний юм байж агч шээ тэ. Тэгэл одоо чинь ихэн хээр алаг бол хүн шээр алаг гэл тэ. А тэр чинь ямар нэг юм нэх ундраг тэгээд цаашаа генетик минет гэдэг ингээд дэлгэрүүлээд тайлбарлаад ингээд явах юм бол 500 удаатай ном бичиж болох. Тэгээд яг бол манай зүрцсэн үгүүд одоо жишээлбэл күнзийн сургаалтай гэсэн бас аягүй сүлбэлддэг те. Тэгээд яг нэг олон жил бас хурц зэрэгтэй амьдэрсэн те. Тэгээд солил солилцоод өндөө байсан тэнгуүтэй нөгөө күнзэн анхдаг ч юу нөгөө Монгол. Чингис ханаа бэлэг сургаал авдаг ч юу гэдэг асуудал байгаа те. Яг одоо монголчуудын ахуй амьдрал чинь өөрөө бас бид нар чинь нөгөө өн удаан жилийн одоо төр төсний төг уламжлалтай тий чээс үлдсэн нараас их байгаа. Ахтай үгдийн одоо ардын аман зохиол ч юм уу одоо монголчуудын зэрц зөгнөт ч юм уу яг ингээд монголчуудын нөгөө өөрсдийнх нь амьдрал ахуй бол таарат байгаа хгүй юу. А гэдэг бид нар өнөөдөр нөгөө байгуулах чагаа нийгэм маань
одоо нэг хүмүүнлэг ирэх яарчсан нэг юм гээд ерөөхдөө жоохон барууны үзэл онолоор те байгуулчаагүй лөө. Гэхдээ байгуулсан гэдэг хэлсэн шүү. Тийм болохоор яг энийг байгуулахад бид нар нөгөө одоо өөрсдийнхөө тэр уламжлалтаа нэг инновац шинжилгээ хийх хэрэгтэй болчихж байгаа юм. Яг үнэ. За тэгэнгүүт Монголын нөгөө одоо үеийн нөгөө улс төрийн одоо юу гэдэг философичд гэдэг хүмүүс маань яг нөгөө ардын хам зөвхөн тэдэрэг магтаал яриад байдаг байхгүй юу? Тэгтэл трийгээ нөгөө миний төрөнийс жоохон критик хийгээд яг өнөө үедээ одоо барууны одоо энэ мэдлийн системтэй одоо яаж ингэж холбож одоо те одоо юу гэдгийг дараагийн биднэрт хэрэгтэй тэр мэдлийг бий болгох вэ гэдэг чинь өнөөдөр яг орхигдсан ажил гэж боддог байхгүй юу? Тим учраас өнөөдөр Монголд яг нөгөө ягаад аршил орж ирэхгүй байна? Бид нар яг ергөө утгаараа ардчлалын онлыг бүгд мэднэ одоо яг аршил гэж юм юм хэлнэ гэдэг. Гэтэл яг Монголд энэ ардчлалыг яаж нутагшуулах уу? Энийг яаж ойлгох уу гэдгээ тэр Монгол ахуйтайгаа, Монгол уламжлалтайгаа одоо нэг холбоод оруулж ирэх асуудал амар тийм орхигдсан санагддаг. А тэгээ нөгөө талдаа Монгол байдаг нэг аюултай үг надад санагддаг. Энэ болохоор нөгөө уламжлал гэдэг үг. Уламжлал гэдэг үгийг хоёр талаас нь харах хэрэгтэй байхгүй юу? А нэг нь уламжлал өмнөх үеэсээ уламжилж байгаа. А нөгөөх нь дараа үеийг уламжлах байхгүй юу? А Монгол болохоор өмнөх үеэсээ уламжлах. Тийм өмнөх үеэ ингээд маш сайн авч явдаг. Тэгээ Монгол Чингис хаан юм би ингээд өмнөх үе амар сайн зөвдөгчдөг хэр алдаадаг. А гэтэл трийгээ одоо үе нь одоо өнөө үедээ тааруулаад дараа үеийг уламжлах хэрэгтэй байхгүй юу? Зөв. Тийм тэр одоо асуудал их орхигдсон. Тийм учраас өнөөгийн яг Монголын ингээд хүмүүсийг харж байхад уламжлал гэдэг шинээр ойлгоод уламжлал гэдэг бол шинжлэх гэдэг энэ хоёр чинь нэг зүйл болчихж байгаа байхгүй юу? Тийм учраас дараа үедээ зориулсан тийм мэдлэг их бүтээн. Өнөө үеийн бидний хийх ёстой ажил. Ажил тийм. Төрөний санчрын нэг хэлсэн зүйлээр тогтож ярмаа санагтаад байна л та. Тэр нь юу вэ гэхээр угаасаа яг одоо бас ойтон бахаж гэсэн тэгэж айгүйх бодогдтук байсан. Яаж ийнэ гэхээр ингээд янз бүрийн одоо жишээлбэл онлын ном зохиолуудыг уншаад ч гэх юм уу тий. Одоо зөвхөн одоо юу гэх нөгөө арчил гэдэг утгаар авчих шүү. Тэгээд энэ засаг тий одоо юу гэх хуульч тэр тий. Тэнгүүд ингээд нөгөө нэг барууны одоо тэр одоо юу гэх нэг сэтгэл одоо тэр академик ертөнцид ч гэх юм уу тэр нь ингээд эргээд эргэтийнхээ сэтгэлгээ банк гүн бат суудсан одоо нэг ухтхуунууд ээ шүү тийм үү. Тэнгүүд одоо чирэл нэг эмчээ байдаг байхгүй одоо нөгөө transparent government гэл тий. Тэнгүүд тэр их нэг манайх тунхлаг төр гэж ачаад тий. Тэнгүүдээ нөгөө тунхлаг төр нь юу чи юм бүүт тий. Яах лээрэ тунхлаг болох гэдэг. Өөрөөр хэлбэл ингээд нөгөө нэг юм нэр томьёонууд ингээд импортлогдоод ороод ирж штэ тий. А тэнгүүдээ тэр нь ингээд нэг юм одоо ойлгохгүй. Нөгөө яг тэр нөгөө импортих болохоор тий. Тэнгүүдээ ингээд нөгөө нэг тэр импортийнхаа нэр томьёоны хүрээнд ингээд яг одоо нөгөө бүр яг философи төвшөнд ярих юм бол нөгөө хэлний философи чи бас айгу нарийн өгчтэн салбар шүү дээ тий. Тэнгүүтээ нэг үгэн байхгүй зүйлийн талаар хүн одоо жишээлбэл сэтгэж чадахгүй ч гэдэг юм уу тий. Одоо төсөөлөл үсэхгүй. Тий, төсөөлөл үсэхгүй тий. Тэгэхээр манад яг нэг 90 онд бол ялангуяа бүр яг тийм проблем айгу өндөр байсан байхгүй тий. Маш олон юм цоошин ухагтхуунууд, цоошин нэр томьёонууд импортлогдоод ороод ирсэн. Тий, тэднүүстээ бид нэг ихэд нэг үг оноож өгөхөд хүртэл тий. Тэгэл нэг юм хиймлэр тунхлагч гэж явах шиг тий. А магадгүй яг тунхлаг төрөл одоо бол ихтэй сарцсангүй гайгу ингээд ерөнхийдөө нутагшаат те одоос одоо 20 30 жил болчлаа штэ. Тэнгүүдээ ингээд одоо чил эдийн засгийн одоо онлын хүрээнд гэсэндээ тийм ойлголтууд маш их байна. Би ч нэг өөр яг тэр салбарын мэрэгчлэл эцсийн бүлэгт эзэмшсэн байхгүй те маш олон тийм одоо нөгөө нэг яг нэг одоо юу гэдгийг орчуулахын дээр тогтоогүйч гэдэг юм уу те нэг хүн нь болохоор шал өөр нэр томьёо хэрэглээд байдаг нөгөө нөхөр нь болохоор өөрийнхөө орчуулад байдаг нэг бол тэр нэр томьёог нь орчуулах гэж бүтэн өгүүлбэр бичих хэрэгтэй болж байна тийм тэгэхээр ингээд бидтэрт нөгөө нэг төрчин ингээд нутагшихгүй байгааг одоо бид нараа яаж нутагшуулах вэ тийм тэр бол энэ дээр юу гэж сэтгэлгээний шинжилх ухааны хийх хэрэгтэй ажил да төрөний санчрын хэлсэн дээр бас нэг жоохон буцсмаар санагдаад байна юу гэхээр миний доктор ажлыг удирдахсан профессор Ловер гэж хүн байдаг. Тэгээд тэр профессор болол надад юу гэж хэлж байсан гэхээр би Монголд шинэ сонгуулийн санал эрхцээ санал болох нь гэсэн сэдв байхгүй. Одоо эх орондоо хэрэгтэй бас нэг амьдралын 3 жилээр зорж байгаа юм чинь гэд тэгээд яасан чинь би нөгөө эрхцэн одоо Монголын талаар нөгөө мэдлэггүй хүмүүст бичсэн шүү дээ тэр чинь тэг герман хэлээр бичээд германы шинжлэх ухаанд зориулаад бичгээр чинь Монголын эхлээд нөгөө төр эрхцэн түүх мөх тэр талаар жоох ингээд бичсэн. Тэгээд тэр оршил дээр ингээд явж байхад бол тэгжээс та нар одоо ингээд барууны одоо арчил либерал чөлөөт арчилсан нийгмийг байгуулах гэдээ ингээд явж байгаа энэ үзэл сэтгэлгээг бол авах хэрэгтэй. Тэгтээ та нар яг нөгөө хим хэмжээ эргэцэн онол тэр юмдаа бас өөрийнхөө уг үндсээс юм хайвал маш илүү одоо амьдралтай суйртай тийм болно шүү гэдэг тийм одоо зөвлөгөө өгчсэн л да. А тэгэхдээ нөгөө талд нь бид нар сайн нэг уламжлал шинжилэл гэдэг шиг тий зөвхөн одоо хуучнтайгаа зуралдаад хуучныгаа мууч байсан сайнч байсан зөв гэд
яваад байх юм бол бас алдах гэдэг. Тэгэхээр улирч хоцорсон тий цаг үе илээдсэн тийм одоо сургаал заншил хим хэмжээнүүдэд бид нар хаяад ирээдүйд одоо шин дэлхий дээр шин нийгэмд зохицох шаардлагатай тэр үзэл сургаалаа хөгжүүлээд идэвгэжлээд тийм ээ тэгээд ингээд цааш нь авч явах хэрэгтэй. А тэгтэл нөгөө нэг экстрим байгаад байгаа. Одоо манай энэ улс төрчид гэдэг юм уу одоо энэ дарга нар чинь бол нөгөө бид нар чинь бас харьцангуй нэг номын бол үздсэн байж тээ тийм гадаад яваад тэр барууны юуг нь хэлээр нь уншаад гэдэг ингээд тийм энэ мэдлэгтэй танилцаж амжилгүй дарга болцсон манай одоо энэ нөхдөө чинь болохоор юу гэдэг гэхээр нөгөө 60 үдсэн ламаас зовлон үдсэн чагунц дээр тийм энэ нэг хоосон онол ярьсан хүүхдүүд гэдэг. А гэтэл энэний цаана тэр онол чинь үүсэхийн тулд тэр онолыг тэр хүмүүс бичхийн тулд тэр барууны улсууд хэдэн сая хүнээ алдаад хэдэн сая маш олон жор үдсэн чагунцуудын золиосон дунд цас хөлсөөр бүтсэн тэр онол сургаалыг шууд үгүйсгэж явчихдаг байхгүй. Өөрөлдөлд өөрөө мэдхгүй ингээд мэтгэлцэн явна шүү дээ. Мэтгэлцэн яваад ингээд одоо чинь мухартахаараа суур алдаанууд нь гарч ирээд мухартахаараа онл ярьсан хэдэн хүүхдүүд гэх тээ эсвэл 60 үдсэн ламаас жолоо үдсэн чамаас ийм нэг буруу юм бас яа. Тэгэхээр энэ хоёр экстремийг бид нар яг нөгөө одоо алтан дундж ийн олоод зөв хөгжүүлэх нь бол өнөө үеийн бидний үүрэг юм уу гэж харж байна. Наад асуудал чинь болохоор харин эргэлт нөгөө нэг тэр онл нь нутагшихгүй байгаа юм бас нэг тээ одоо юу гэдгийг нэг үр дагавар болчиход байгаа байхгүй тээ тэр Монгол хэл дээр тийм олегтой юу алга тэгэхээр мэдээ юу гэх нэг тийм номын цаана нутагшихгүй гэдэг дээр нэг асуудал бол биднэрт нэм сэтгэлгээний нэг юм үе шатуд байгаад байгаа шүү дээ. Монголын одоо нийгмийн сэтгэл зүйн сэтгэлгээний тийм бид нар чинь нөгөө бүддийн сургаалтай уламжлалт одоо төрөөсний онолтой эсвэл философийн сэтгэлгээтэй явж байгаад социализм гэдэг юм байна. Социализмын үед бид нар ястаа нэг диалектик материализм тийм тэрүүгээр ингээд яагаад сорогда тэнд бол бас идеологи үүссэн байхгүй өөрөлдөлд нийгмийн идеал гэж байдаг шүү дээ. Тэр идеалыг тэнд бол тодорхой хэмжээнд энэ вэ шүү коммунизм байгуулагч гэдэг юм уу те нэг юм ингээ харуулсан. А тэгээ тэрийг баримжаалаад явж байна. Тэрний дараа бид нар арчилсан нийгэм рүү шилжээд чөлөөт арчилсан нийгмийн үнд зүйлүүдийг өөрийн болох ёстой байсан. А бидний өнөөдрийг хүртэл хийсэн алдаа бол 30 жилд хийсэн одоо 90 оноос хойш хийсэн алдаа бол энэ сэтгэлгээний шилжилтэд хийж тэр үнд зүйлүүдэд хүмүүстэй иргэдтэй ойлгуулж таниулааг. Нэгдүгээр одоо тэр үед нөгөө 20-ийн настай 30-ийн настай дарга болсон энэ одоо өнөөгийн дарга ойж байгаа ахнар маань бол өөрснөж сайн мдэг бах. Хоёрдугаарт тэрийг сонгогчдын боловсрал үе сонгогчд иргэд тэрийг ойлгож ийж үнтэй гэдгийг нь мэдчихэж тэр үнд зүйлийнхээ агуулгыг ойлгож ийж арчлын соёл төлөвшн. Арчил бол соёл тий соёл учраас өөрөө төлөвших цаг хугацаа практикт цаг хугацаа шаардна тий энэ ажил айгүй орхигдсон. Нөгөө талаас харин наад төрч юм болохоор би бол хувьдаа ийм бодолтой байна. Одоо хувьсгалыг бол угаасаа хувьсгалчд гэдэг тийм үү? А ирээд онд бол нэг тодорхой хувьсгалчд байсан. Тэгээ дандаа залуучууд байсан тийм үү? Одоо ерөөс одоо биднээс одоо бидний одооний наснаас хамаагүй залуу хүмүүс байлаа шүү дээ. Тийм 20 эдтэй тий. Дөнгөж 30 явах чаа залуучууд. За тэнгуү тэр хүмүүсийн хувьд болохоор яг за дараг болоод явсан байж бол явсан тийм үү? А гэхдээ тэр нөгөө хувьсгалыг хувьсгалчд хийдэг. А гэхдээ тэрний тэр онлогийн суурч гэдэг юм үнэт зүйлийг тий одоо юу гэдгийг нь соён гэгэрлийн ажлыг хийх зүйлүүд нь одоо хийх ажил нь бас одоо өөр хүмүүсийн уулын ажил байсан байхгүй одоо өөр гэдэг нь одоо мэдхгүй академикуд тий багшнаар зэхэтнүүд тий а гэтэл тэр ажил хийгдээгүй яг манайх чинь нөгөө нэг тэр ороо босгоо нэг 90-ийн оны үед чинь нөгөө бүгдээрээ ганцхан 8-аанд явчих зураа тэр нь манайх чинь нэг зэхэтэн үе нэг 2-3 удаа алдсан байдаг штеп тий нөгөө нэг их хилмигдүүлэлтийн үеэр нэг хэсэг бүл одоо сэхэднүүдтэй алдсан тий 90-ийн онд чинь бүх сэхэднүүд чинь өөрхий ганцхан амьдрал өгсөн байхгүй а тий зарим нь болохоор тий одоо бүр арих тарсан доороо чих юм уу тий а тэнгууд ингэдэг нөгөө тэр ажил хийгдээгүй а тэгэхээр одоо чихлээ санчир митийн залуучууд тий одоо яг тэр ажлыг хийх гээд ингэдэг явж гинэ гэж би одоо ойлгоод байна зөв за юм өө Монголыг нэгэнт ярьж байгаа чинь түүхэн хөвж жахаа би ихэд ингэдэг хувтаа дүгнэлт хийхэд сүлийн одоо нэг манжийн тарлаасч Монгол хүн гэдэг ойлголт байхгүй болцсон. Яг Европт нөгөө Renaissance, Сэргэн мандал, Enlightenment, соён гэрэл болоод нөгөө Францын, Английн хувьсгалууд болж яхад Монгол чинь нөгөө манжийн тарлалтайж унтчихсан байхгүй юу? Тийм учраас тэр үед Монгол тэр чинь тэр үед Монгол хүн ерөөсө орхигдсон. Монгол хүний талаар юм байгаагүй. А тэгээд 1911 оны үндэсний хэрэгслийн хувьсгал, 21 оны ардын хувьсгал ял социализм рүү орсон. Социализм чинь өөрөө бас Монгол хүний төлөө биш. Социализмын одоо
социализмын төлөө тийм юу болчихж байгаа байхгүй. Тэгээ Монгол хүн байгуулах гэдэг шүү дээ. Коммунизм байгуулах. Тэгээс Монгол хүн байгуулахгүй бас. Ардчилчин өөрөө бас одоо 30 жилд бид нар ч нэг ардчлыг байгуулах гад яваад байгаа болохос ш. Бид нар Монгол хүн гэдэг яваас орхигдсан байхгүй юу? Тим учраас сүүлийн 300 жил Монгол хүн гэдэг ойлголт орхигдсон. А чи яг нөгөө тогтолцоогоо яриад нэгжээ мартаад байна. Тэгэхээр чин ардчлын эргүүдэд бид нар хамгийн гол юм бол бид нар Монгол хүнийг бий болгох хэрэгтэй байхгүй юу? Одоо үнэт зүйлтэй, ухамсартай, ёс суртахуунтай, тий? Одоо иргэн шисэн. Тэр танаа намын гишүүн үгүй юу? Биш биш. Тэр манай намын гишүүн болох ёстой хүн байна. Орхигдсон. А тэгэхээр бид нар социализмыг магтдаг нь одоо ардчлыг бид нар жоохон муулаад байна шүү дээ. А энэ чинь ардчлыыг бид нар нутагшуулаагүй. А гэхдээ ардчлыг хийсэн хүмүүсийн гавь бол асар их. Энэ бол энийг хийсэн асар их. А гэхдээ энийг заламжилж авч яваад мэдлийн төвшөнд илүү юу гэдэг нь одоо нөгөө хэлсэн шүү дээ нөгөө мэдлийн хүмүүс нь гаргаж ирээд энийг яг Монгол хүнтэйгээ холбох хэрэгтэй хүмүүс нь юусэн ажиллая гэгүү. Гэхдээ энэ ажил бол одоо хүртэл нээлттэй байгаа. Ямар нэгэн улс төрийн хүчин ч юм уу ямар нэгэн хүмүүс хийхэд болно. Тийм учраас бид нар социализмыг ч муулах хэрэггүй тий ардчлалыг хийх хэрэггүй. Энэ ажлыг бол улс төрийн хүчин хийхгүй шүү дээ. Энэ ажлыг бол яг зүгээр нөгөө сэхэдүүд хийх хэрэгтэй байхгүй академикуд хийх хэрэгтэй тийм үү. А хийх хийхдээ магадгүй манай үеийнхээ хийнэ. Яагаад вэ гэхэлээр бид нар чинь бас харцангуй ингээд юм чөлөөтний нийгэмдтэй нөгөө нэг байгуулагдах гэдэг байгаа. Хүмүүнлэг арчилсан тэр нийгэмд чинь бас ингээд нөгөө ухаан орсон тий бас тэрний тэр нийгмийн бас одоо юу гэдэг үр шимийг хүртсэн тий одоо ингээд нөгөө сэтгэлгээний хувьд шал өөр одоо гэдэг юм нээлттэй орчинд хэрчлээ. Нөгөө талаас хоёр нийгмийнхээ аль алихаа. Тий. Тэгэхээр одоо яг тэрийг чинь үргээ гүйцэтгэхгүй л байна. Тий. Тэрийг одоо бас ингээд залуус тавиралмаар багхгүй тийм эсвэл дор бүрнэ яг өөрийнхөө салбарт тий энэ одоо юу гэдгийг нэг мэдлэгийг хурангуулах тийм одоо нөгөө Монголын одоо онцлогийг шингээсэн ч гэх юм уу тий одоо юу гэдгийг өөрийнхөө түүхтэр бас нэг жоохон хэрэгцүүлэл хийх. Тэгэж нэг бид нар өөрийн гэсэн зүйлийг бүтээхгүй бол болохгүй гэдэг. А тэр манжийн тал дээр миний бас нэг бодож явдаг зүйл гэдэг байхгүй. Тэрний яасан бэ гэхээр яг нөгөө манжийн үед ямар зүйл болсон бэ гэхээр тухайн ч нөө бурхны шашин айгүй газар авцсан байсан тийм үү. А тэнгуүтээ яг тэр үед болохоор Монголд юу ч огт мэдлэг байхгүй тий одоо юу гэдгийг тийм байхгүйсэн гэдэг нь бас өрөөсгөл. Гэхдээ тэр нь яаж ийн вэ гэхээр нөгөө бурхны шашин газар авцсан тэгэл одоо юу гэдгийг төвт мөвттэй одоо ингээд нөгөө айгу гүнзгий харилцаатай байсан учраас тухайн үед нөгөө нэг бараг 200 жилийн туршид монгол хэл дээр мэдлэг бүтээгдэхгүй төвд хэл дээр мэдлэг бүтээгдсэн байхгүй би тэрэнд бол бас айгу харамсдаг яаж ийм вэ гэхээр монголын одоо жишээлбэл тий одоо гэдэг юм бүр сор олсон сэхэтнүүд тий маш олон жилийн туршид тий харийн хэл дээр тий одоо тэр төвд хэл дээр бол одоо бичдэг байгаа манай үндэс төв номын санд эдэм да нэг бахан судрал байдаг шүү дээ одоо бид нар очрын алдгүй тэгэхээр чи нөгөө монгол сэтгэлгээ өгч байгаа байхгүй юу монгол хэлээр нөгөө шинжлэх ухаан философи юм явах болго одоо жишээ нь герман хэл бол айгуу тийм философик л герман үндэстэн хөгжсөн үндсэн одоо юу нь шалтгаан нь болохоор германы сонгодог философи германчууд философич ихэлсэн үеэс одоо хөгжлөн одоо нөгөө тарайланч биш болоод тийм үү тэр үеэс хэд хүмүүс сэтгэж хөгжиж ирсэн үчтэй үндэстэн болсон тийм а тэгэхээр тэрний үндэс нь хаанаас ихэр тэр 1600 оны үед мартин лютер тэр үед зөвхөн латайнаар уншдаг байсан библийн реформашн тийм реформашн үед латайнаар уншдаг байсан библийн сургаалыг герман хэл рүү орчуулад түгээгээд католик шашны өмнөөс зогсоод тэнцээд тэгээд германчууд сэтгэж философич гэсэн байхгүй. Одоо өнөөдөр яг өнөөгийн нийгэмд бол нэг тэр юу гарч ийн л да тийм одоо буддийн сургаалыг одоо далайн багш бол баруунд одоо буддийн философи айгүй хүчтэй болж байна шүү. Тэгэхээр тэрийг нөгөө далайн лама дээр чинь нөгөө англи хэл дээр ном цохолоод гаргаад тэгээд тэр нь орчуулагдаад явахаар буддийн шинжин бол бас үндсэндээ шашин биш байхгүй. Яг религио нэг ихлэлтэй монотеист биш. Тийм учраас ерөнхийдөө амьдралын философи гэж бас хэлж болохоор тийм сургаал шүү. Тэгэхээр тэр юм нь одоо яг одоо барууны нийгэмд аюу хүчтэй орж байгаа. Манайд өнөөдөр одоо жишээ нь нэм самбуу авчаас гэсүүлээ тий. Өөр босоод хүмүүс байна тий. Реформаци хийж байгаа. Реформашн гэж хийж штэ одоо буддийн сургаалыг монгол хэл рүү монгол хэл дээр болгоод хүмүүс нь ойлгож шүтдэг. Мухар одоо айд шүтдэг биш. Ойлгож шүтдэг байх энэ чиглэл рүү. Тэгэхээр одоо монголчууд бас сэтгэдэг философитдаг болж ирнэ. Гэтэ яг тэрнээс өмнө бол бид нарт одоо социализмын үед боловсралтын системээр дамжаад бас нөгөө философи урсгал чиглэлөө сэтгэлгээний юмнууд ороод ирцэн. Аа нөгөө христийн шашны бас сүм мөмөд байгуулагдаад библ орчуулгад бас ингээд орж ирсэн. Энэ утгаараа бол одоо тэгээд дээрэс нь мэдээллийн зам болцсон хүмүүс мэдээллийг ханаас ч авдаг болцсон. Монголын залуучууд бол ялангуяа англи, герман одоо тийм хөгжилтэй орнуудын хэлээр
одоо мэдээлэл их байгаа хэлээр мэдээлэл авдаг болсон. Энэ утгаараа бол ирээд бол их зөв гоё л харагч байгаа. Одоо зөвхөн ажиллах хэрэгтэй байна. Хиний Кейнс гэд нэг эдийн засгч байдаг шүү дээ. Бас цаа Английн бас бүр трежерер энтер хийсэн тий. Тэнгүүтээ Кейнси нэг айгу сонь өг өгдөө. Нэг надад дандаа бодогдоод байдаг. Тэрний үгэ гэхэлэр аа өгсөн бас онл гэж хамаагүй гэж хэлж байгаа. Адгийн улс төрч хүртэл хин нэгэн мартагдсан онлчийн тий. Сургаал тий. Ингээд гүнзгий одоо нэг 70 хумсарт нөлөөсөр л байдаг маяг ихтэй тий. Тий. Тэнгүүтээ тэрний үг зүг үгэ гэхэлэр яг одоо тэр нөгөө түрүүн санжир хэлсэн шүү дээ. Одоо төр гэж юу вэ? Төрийн хим хэмжээ хязгаар гэдэг тал дээр ч гэдэг юм уу тий. Одоо бас ингээд ойлголтуудаа нэгтгэхмээр байна гэж. Тэгэхээр тэр болохоор надад юу санагдаж байна вэ гэхэлэр манад магадгүй одоо улс төрчд нь онллоос хол байж болох ч гэсэн тий. Одоо жишээлбэл одоо ингээд чөлөөт зах зээл тий. Артчлал тий. Гэх мэтийн зүйлүүдийн талаар маш тийм одоо ингээд юу гэдэг юм юу хайрцаглагдсан бодолтой. За нэг жишээ. Одоо манай Хүрлбаатар сайд заа юу одоо яг одоо энэ засаглаж байна тийм үү? Сангийн сайд. Тий. За тэнгууд одоо ингээд коронавирусын одоо юм асуудал үүслээ. Тийм үү? Эдийн засаг хямарж байна. Эдийн засаг бол хямарсан. Тийм үү? Ойлгомжтой. Бүр ингээд хямарсан. А энэ дээр бол төрийн бас ингээд нөгөө нэг юм одоо зохицуулт дээр одоо тэр нөгөө залж чиглүүлэх үүрэг бол хамгийн ихээр өгүүлэгдчихэ. Тийм ээ. Тэ? А гэтэл Хүрлбаатар сайд юу гэж ярьж байна вэ гэхээр гоо энэ ч одоо ингээд хоёр этгээд хоорондоо байгуулсан гэрээ тийм үү? Төр орчлохгүй. Тэ? А тэгэхээр тэр чинь ингээд бүр айгүй маш тийм одоо нэг юм одоо юм хайрцаглагдсан зүйл яриад байгаа зү? Энд чинь онцгой нөхцөл байдал үүссэн тийм үү? Төр яах гэж оч штий. Тийм биз дээ. Одоо зохицуулт ицсэн байдлаар зах зээл одоо маркет фейлер болох ч юм уу тэ? А ямар нэгэн онцгой нөхцөл байдал үүсэх юм бол төр тэ нэгэнтээ ингээд нөгөө нэг юм мандаттай юм чинь. Тодорхой зохицуултуудыг хийж явах хэрэгтэй тэ? Энэ тал дээр яа гэж бодож тээ. А за би зүгээр энэ тал дээр юу талаас нь ярьчих яах нөгөө монголчууд одоо ингээд улс төрч хүн төрийн үнийг жаахан тэр ойлгох талаас нь ингээд ярихад бол одоо жишээ нь баруунд ч юм уу ингээд төрийн хүнийг ингээд авч үзэхдээ ингээд төрийн хүмүүс нэлж штэ би одоо Америкийн ард түмэн, Германы ард түмэнд одоо сервид гээд одоо үйлчлсэн гэж ярьж штэ. Яг нь сервис. Аа тий. А сервис гэдэг нь Монгол болохоро зүтгэсэн гэж яддаг байхгүй. Эндээс ингээд тэр ментал одоо оюуны асар том ялгаа гарч байгаа хар хүнцгийн. Монголд бол ерөөсөө л төрийн үн гэхээр одоо улс төрчд нь ямар нэг ард түмэн улс тэдэнд өртөө юм шиг яддаг байхгүй. Германы бол гэдэмт гэж байна. Тий, тий, тий. Зүтгэж гээ. Би энэ ард түмэнд зүтгэж гээ. Баг хорон даргаасаа эхлээд ерхий сайд төртлөө би Монголын ард түмэнд зүтгэж гээ. Одоо бид бараг үрттэй тий. Үрттэй. А тэгвэл бид нар чинь нэг арьсаар хийсэн байгаа шүү дээ. Хүн болгон уртх яг уртх ажиллаа л хийж байл уус орон хөгжинэ. А энэ локер авч үсэх юм бол гудамны цэвэрлэгч хүртэл зүтгэж байгаа хөөхгүй Монгол. А гэтэл Монгол тоороо гудамны цэвэрлэгч нь үйлчилж байгаа гээд одоо гудамж ба цэвэрлж байгаа хүмүүс нэгэ доод тах. Цали авч байгаа тий. А дээд хүмүүс нь тоо зүтгэж байгаа. Хоёр тишийг авчиж байгаа хөөхгүй. А баруунд бол бүгд үйлчилж байна. Тэ би Америкийн ард түмэнд 20 жил үйлчиллээ. Германы ард тэрнгээр бахархаж шít үйлчлснээрээ. А тэгэхэр чин тэр үн чин ямар нэгэн одоо юу гэдэг нь албатай юм шиг биш. Өөрийн хүслээрээ. А бидний улс төрчдийн нэг юм ойлгох хэвээр улс төрийн өөрөө хүслээрээ явж байгаа шít. Хинч чамаг улс төрч бол ерхий сайд бол ерхий ч бол гэж албатай юм шиг яваагүй. Тэр үтхий сонголт ирд тийм шít. Тэр хинч албатайгүй шít. Тэ. Албатайгүй. Тийм учраас энэ дэр бид нар нөгөө үгний өөр одоо юу гэдэг нь жоохон зөрүүнээс олоод тэр улс төрч хүний одоо нэг имиж бүрдэх те тухайн ард түмний менталитетэд тэр улс төрч хүний төсөөлөл үүсэх асар зөрүүтэй болчихж байгаа юм. Яг гоо манайд болохоор улс төрч хингүүтэй нэг юм том дарга те одоо ингээ нэг дээрээс авторитет те аа тэгэхээр тэр юм арилаагүй үүс арилааг байна уу. Гэтэл энэ дэр нэг жижигхэн нюанс хэлэхэд ерөнхийдөө нийтийн төлөө ажиллана гэж байна шүү дээ. Улс төрийн алавч нь бол нийтийн төлөө нийтийн сайн сайхны төлөө одоо ажиллаж байгаа. А мэдээж ажилласныхаа хариуд татвар төлөгчдөөс цалин хөлс авч байгаа те. А энэ харилцаа байгаа боловч яг улс төрд орж ирж байгаа хүмүүс бол заавал улс төр хийхгүйгээр амьдрах боломжтой хүмүүс бас байгаа шүү дээ. Тэрнээс тэр одоо их хурлын гишүүний сая 200 мянгаас илүү их цалин орлоготой ингээд амьдрах боломжтой хүмүүс байгаа. Жишээ нь би хувийнхаа юу яриа л да тий. Би бол хувьдаа ингээд өнгөөлөгчөө хийгээд хангалттай амьдраад одоо үр хөвгтэй гэж чатгал мөр бүтэн ингээд явуулах боломжтой. А гэхдээ үр хөвгтдээ ямар ирээдүй үлдэх ч нэгэ харахаар энэ байдлаар цаашаа явж болт. Би өнөө устд ормооргүй байсан байхгүй. Ормооргүй байна. Яг л ми бол хуульчийнхаа хувьд карьер хийгээд одоо жишээ нь миний хуульчийн одоо хамгийн дээд карьерийн түвшин бол яда профессор болоо сүулдэ нэг үндсэн хуулийн шүүхийн шүүгч болт юм уу те. Ингээд одоо сэтгэл амар ингээд амдирмар байсан. Гэтэл харсаар байтал дарангуул руу яваад
харсаар байтал үр хүүхдээ ирээдүй аюулд очроод байхаар эн чинь бас тодорхой хэмжээний шахалт байхгүй. Ийм шахалтын үндсэн дээр би бол зүгээр сууж болохгүй юм байна тийм. Ямар ч байсан одоо бусдыг ингээд дэмжиэд ингээд яасан чинь дэмжсэн хүмүүс ихтэй алдаад тэд нар маань нөгөө зүв залж авахгүй байгаа учраас би ингээд одоо одоо миний үр хүүхдийн ирээдүй намайг шахаж чинь гэсэн үг л дээ. Тэр сэтгэл зовнилоор орж байгаа. Чөлөө төслөрээ. Мэдээж чөлөө төслөрээ. Тэр тэрийг шийдэхдээ бол чөлөө төслөр аа гэхдээ тэр чинь бас яг абсолют чөлөөтэй биш байгаа. Абсолют чөлөөтэй биш. Нөхцөл байдал шахагдсан гэхүү те. Тийм байдлаар орж ирж байгаа. Бас нэг тийм нюанс байгаа. Би бол өөрөө нөгөө улс төрч болоод одоо жишээ шийдвэр гаргах төвшөнд ажиллаа гэхэд би тэнд бол бусдын төлөө тэ өөрөлдөл үр хүүхдийнхээ ирээдүйн төлөө би бол Монгол улсыг өөрийнхөө дөрөн хүүхдийг гэж хардаг байхгүй. Өөрөлдөл тэр Монгол улс гэдээ би одоо Монголын ард түмний төлөө мөлөө гэдэг ихэр абсурд санагдаж байна. Яг би өөртөө үүсгэж байгаа зураг бол энэ дөрөн хүүхэд энэний ирээдүй маргааш хин нэг эргэнтэн дарахтан тэр шарангийн англиар цустай нөлчөө чирээд явж идэггүй байх ёстой л гэдэг сэтгэлтэй. Тийм бити бас чи хүүхдтэй одоо хүүхдтэй би бол одоо дөрөв хүүхдтэй хамгийн бага нь алтар тав юм биш үү манай өөрөө ч тэр орой ингээд гүүгээд ирж байгаа тэр амтны царайг би хийх үйлдэл болгонд хардаг байхгүй. Дараа нь тэр хөөрхөн тэр сайхан амтан дараа нь хин нэг дарангуулгын гарын шүүс болоод явж байвал гэж бодохоор хоолоо зингэрэд өгдөг. Тэгэхээр тийм шахалтаар одоо үндсэндээ улс төрлөө орж байгаа гэсэн үг байна тийм. Ер нь бол бидний одоо яг ухаа дээр байгаа залуучуудын дийлэнх нь бол яг имерхүүлэл түүхтэй тийм ээ. Яг тэр манай монголчин бас харцсангүй хүний нөөц багтай тийм үү тийм. Аа тэнгуүтэй ингээд нэг одоо айгүй маш олон зүйлүүд хийхдэг хэвээр байгаа энэ нийгэмд тийм. Аа гэтэл ингээд зүгээр ингээ хараа сууж байгаа гот хинч тэрийг хийхгүй болохоор хийх төстэй гэдэг нь мэдээд нь шүү дээ. Тэнгуүтэйгээ одоо өөр одоо нэг хийх төстэй нэг улс төрч нь хийхгүй байлаа гэж бодонгууд өөрөө ирэхгүй тэ одоо нэг хийх систем чи одоо надаас одоо үний хажуудаа ахын харчаад өөр хүн байхгүй шүү дээ тэ за одоо би л одоо яаж хийж байгаа л чадах чинийгээрээ хий та гэсэн бас нэг бодол агуулж байгаа байхгүй давхар тий тэгэхээр тэр бол нөгөө нэг юун дээр хэдий чөлөө төсөл гэж байгаа боловч бас яг түрүүний үрэгийн хэлдэг бол тийм абсолют чөлөө төсөл биш тэ яа гэвэл тэгэхээр эн чинь бас нэг юм нэг үүрэг хариуцлага ч гэдэг юм уу тэ а дээрэс нь ерөнхийдөө юм дарамт шахалт бас үүсчихэж байна тийм ээ би одоо жишээлбэл гэр бүлээ тэ ер нь би одоо өөрөө зүгээр иргэний хувьд тэ ийм одоо нийгэмд амьдрахыг хүсэж байна уугүй юу тэ миний мөнгөөр одоо жишээлбэл тэ цэцэрлэг төрөлн 3.2 тэрбум тэ төгөргөөр жорлон бариад одоо мэдэхгүй одоо тэр өсөө арилгуур тэ яах гээд байгаа юм тэ а зүгээр миний мөнгөөр тэнцээч явуучаад мүзэнд дураачлаа штэ өнөөдөр эн чинь нэг жижигхэн дур зарга юм шиг боловч тэ одоо жижигхэн дур зарга жижиг асуудал юм шиг боловч эндээс л томордог. Энд чинь л дараа нь 37 оных шиг хилэмгдүүлэлт рүү аваачдаг тий. Дарангуйлагч төрдөг. Ийм юм бол ялангуяа өнөөдрийн нөгөө дэлхийд үсэж байгаа яваад байгаа давлгаа хандлага ба штэ тий. Либерал юг ингээд одоо үгүйсгээд хүчтэй дарангуйлагч төр хэрэгтэй мэрэгтэй гэдэг юм. Энэ бол яг хоёр хөршөөс манад бас суулгаж байгаа пропаганда маяг юм байгаа л да. Гэхдээ ерөнхийдөө дэлхийд яг нэг тиймэрхүү хандлага нөгөө үнцэрхэг үзлийн давлгаач гэдэг юм уу тий. А мэдээж глобализм юу даяарчлал буюу те бүх даяараа ингээд нэг улс шиг байна гэдэг бол бүтэхгүй зүйл. Тэр дотор нөө одоо сая бол коронавирус үл тэрийг бол маш сайн харуулсан. Маш сайн харуулж байгаа шүү те. А тэгтээ үнц нөгөө үнд зүйлүүдийг өгөөсгээ те. Хүнийх нь хувьд хүндлэх хүний эрхэм чанарыг дээдлэх юм уу те. Эсвэл би одоо ийм үндэстэн учраас бусдаас илүү бусдаас давуу эрхтэй ч гэдэг юм уу. Тим байдал руу оруулаад ингээд явах юм бол эргүүлээд нөгөө олон зууны турш хүн төрлөختний тэмцэж авсан үндсүүлсүүд байхгүй болох юм mm-hmm. тий. Тэгээд эргээд тэр чинь нэг хүний гарт өөрийнхөө хувь зайг өрөө хөтгийг хувь зайг авчиж дарангуул үүсэх ийм юм руу орох эрсдэл гээд тэгэхээр энэ нюансуудыг бид нар маш сайн бодож л явах хэрэгтэй юм шиг. Mm-hmm. Бид нар бол дангаарших хэвээр бас даяарших хэвээр. Гурлаа нэг жоохон базаад хэлэхэд харин санжирт би үг хэл өгөх гэдэг. Тэрний үгээ гэхлээр за одоо ингээд нэг арчлалын ч гэх юм уу сүүлийн бидний 30 жил одоо ингээд нутгшуулахыг зорж исэн тэг чөлөө зах зээл арчил тэ одоо хүний эрх хэрэгчлөө гэлчих гэдэг юм. Яг энэ зүйлүүд бас хангалттай одоо нөгөө нэг юу академик түвшинд мэдлэгийн түвшинд тэ байхгүй нэ гэж хэлээд байт юм. А гэтээ нөгөө талаасаа монголчууд бид нар угаасаа ер нь их тийм айгүй арчилсан юм эрхчлөөд хэрэгтэй өндөр мэдрэмжтэй. Өндөр мэдрэмжтэй ер нь угаасаа тийм эрхчлөөд орчинд амьдарч ирсэн арчим тийм үү. Уулын мохорт ганцаараа сайхан гэртээ сууж байгаа тийм биз дээ. Хинч миний урд усан ориглоор байрна гэж дээ арихгүй тий. Тэгэхээр энэ нэг хоёр одоо чи яг нэг
арчил гэдэг нь нэг юм баруунаас орж ирсэн ухтхан юм шиг нэг байдлаар түрэн бид гур байсан шүү дээ тийм үү. А гэхдээ үгүй эн чинь бол ингээд бас манай ингээд нөгөө нэг тийм ДНЭ байгаа генд байгаа тийм нэг тийм зүйл баггүй. Одоо миний бол зүгээр хувийн бодлоор тийм. А тэнгуүтээ энийг одоо энэ хоёрыг одоо яаж ингээд нийлүүлэх вэ санчраа. Чи нэг гой нийлүүлээд гэж. Гэхдээ яхад бол одоо бидний ярьдаг ухтхан дээр штэ эргчлөө шудрагас гээд. А тэр чи эднэр чинь яг туйлын тийм абсолют зүйлүүд бол биш байхгүй юу. Тэгэхээр одоо социалист нийгэмд ямар эрхчлөө авах юм, ямар шударгаас авах юм те. Тийм бол өнөөдрийн манай Монголд арс нийгэмдээс ямар авах юм гэдэг. Манай Монголд нэг одоо юу гэдэг эрхчлөө, шударгаас юу гэдэг үнэт зүйл гэж зүйлүүдийг нэг тодорхой ойлгож өгөхгүй байгаа асуудал нь одоо эрхчлөө бол хязгааргүй ойлгож байгаа байхгүй юу. А тэр би нэг хит оны өмнө нэг тэр синдикат ток гэдэг нэг нэвтрүүлэг байсан. Тэрэн дээр бол эрхчлөө нэг ярьж байгаа байхгүй хүмүүс ингээд эрхчлөө бол хязгааргүй, эрхчлөө хүнд баг үүрэг байхгүй гэл. Тэгээ би нэг жиргэжсэн. Тэрэн дээр болохоор үгсөө гэхлээр одоо өнөөдрийн хүртэлх ингээд ухамсарт хөндлөлттэй би болгосон мэдлэг боловсрал, ёс суртахуун, хууль гэж олон зүйлс штэ. А энэ бүгд чинь өөр юм гиснэх хинжээ хязгаартай байгаа. А энэний дотор хүн өөрийнхөө эрхчлөөг те одоо шударгасыг тэр үнэт зүйлийг ёс суртахуун ингээд тааруулах хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Энэний дотор. А тэрнээсээ ш яг хязгааргүй ч юм уу эсвэл үгдийн абсолют тийм зүйлүүд бол хаанч байхгүй. Тэм учраас бид нар одоо үгдийн эрхчлөө гэдэг ойлгохын тулд Монгол хүмүүс тэр хүн төрөлхтний бүтээсэн тэр мэдлэгтэй танилцах хэрэгтэй. Тэднийг бас мэд хэрэгтэй байхгүй. Зүгээр л эртээ сууж байгаа л зүгээр малан харангуутаа мал маань сайхан бэлчижээ. Би ч гэсэн бэлчиж олно гэж ойлгож болохгүй байхгүй юу. Тэрийг тэр чинь бид нар малныхаа бэлчээрээс Улаанбаатар орж ирлээ. Улаанбаатарт ямар хэмж хэмжээ байгаа юм? Ямар үнэт зүйл байгаа юм? А тэрэнд өөрийгөө тааруулах хэрэгтэй. Монгол хэрвээ хүмүүнлэг иргэний арс нэмийг байгуулна гэвэл эн чинь өөрийн үзэл онол дээр суурилж байгаа шүү дээ. Тэгвэл энэ үзэл онолыг судлаад энэний хүрээнд бид нэр эрхчлөөгөө үнэт зүйлээ шударгаасаа тунгаглах хэрэгтэй болж байгаа юм л да. Тэгвэл манай нийгэм төвшөнийг харагддаг зүйл нь биднэрт яг үнэт зүйлийн тийм ойлголт байхгүй. Юу үнэтэй юм? Тэ? Үүнийгээ дагаад үнэт зүйл байхгүй ч ясартхан байхгүй байхгүй юу? Ясарч үнэт зүйлээ ингээд дагаад гарчих тийм. Юу үнэтэй вэ? Тэр ингээд дагаад. А тэгээд ясартхууныг нэг ойлгодог асар том төрөлтэй тийм сайхан сэтгэлтэй андуурчдаг. Эндээ л ясартхуун ч асар рационал зүйл байхгүй юу? Яг зарчим дээр суурилж байгаа. Хим хэмжээ тий, зарчим дээр суурилж байгаа. Хатад Монгол хэмжиж болно тий. Монгол болохоро зүгээр нэг бие нэг өрөвдөг хайрлах тийм эмоцудаар төсөөлчдөг. Үндэ эмоц бол төр зурих. Өнөөдөр хүн ямар ч сайхан сэтгэл гаргаж болно, маргааш ямар ч муухай болж болох байхгүй юу? Тийм учраас барьцгүй. Тийм учраас ясартхууныг тэр сэтгэл төдлөөс салгаад одоо яа уучлаарай тасалчлаа. Гэтэ им яг нэг юм бодит устрын жишээ байна л да. Одоо жишээлээ сайхан сэтгэл бөгөөд те одоо юу гэдэг ясвартхуунт байдал тийм үү. За тэнгууд яаж ийн вэ гэсэн чи Баянгол дүүрэгтний Гамбатар гэдэг гишүүн байд юм байна. За тэнгуүтэ нэг юм том арга хэмжээ боллоо нээлт. За гэсэн чи ингээд юм том анонс тавьчихсан те манайхан чи ингээд нэг тууц ажил хараад том анонс фанаас тавьчихсан шүү дээ. Тэнгуүтэ одоо юу гэдгийг Гамбатар гишүүний багт те одоо хогийн хөрөнгөөр барьж байгуулсан замын нээлт. За. Тэнгуү доор нэг л баахан комментууд те. Пэн Гамбатар гишүүн чи яасан сайхан сэтгэлтэй юм бэ те. Хогийнхаа хөрөнгөөр зам барьчлаа. Өстэй нэг гишүүд ингмэр. Тэгтээ одоо тэр одоо улсын хурлын гишүүн гэдэг хүний одоо ажил үүргийн хуваарьт хогийнхаа хөрөнгөөр тийм үү дид үтс байгуулад тий одоо ингээд бүр тийм засмал зам тий ямар үнэтэй вэ мэдчихэж ч тийм биз дээ тий аа тэнгуүтээ тэрний сайхан сэтгэлийг хүмүүс гайхаад байгаа байхгүй юу ихэд тэр ч тийм байж болох уу тэгээд ингээд ойлголт Монголд ингээд жидүү гэдэг юм яваадсан шүү дээ тэгээд тийм гарцаас жидүүгээс тэр бумыг аваад 100 саянд буйны үйл зарцуулчихж байгаа зарцуулвал тэр чинь ингээд тэр хүн бол баатар байхгүй юу тий гэдэг бид нар жоохон ухамсартай харьцана л хамдах юм бол тэр хүн яг юу гэдэг юм жидүү авсан нь ясартхууны маш том зөрчил. Ясартхууны үед л зөрчлөө гэдгийг харах хэрэгтэй байтал тэрийгээрээ 100 саяараа л өөртөө тийм зөвтөл хийчихэж шээ. Тий. Тэнгүүд бид нар ч нэг амар одоо эмоционал үндэстэн болцсон. Ерөөсөөл тэр нөгөө уус төрчт нь яг нөгөө эмоц дээр нь тоглосон тоглолтоо л хийж бай болоо болчих жоох байхгүй. Тэгэхээр нөгөө талдаа бид нар өөрсдөө амар сонг гэр хэрэгтэй байна. Би сонг гэрний талаар нэг тавчхан ярьчих. За. Бид сонг гэр чинь гол дөрвөн асуудал шийдэхийг зорьсон байхгүй юу? 17-18 дууны сэтгэл хөдлөл тэгээд хоцрогдсон одоо энэ уламжлалууд тэгээд одоо шашны энэ одоо бас хоцрогдлоос энэ дөрвөөс тухайн одоо европын нийгмийг салах байсан. Тэгээд энэ процесс чи өнөөдөр хүртэл өрнсөөр байгаад сонь гэрлийн хамгийн гол зорилго нь тэр рационал хувь үнийг л бий болгох байхгүй юу. Тэгээд хүмүүнлэг. А хүмүүнлэг хүн гэдэг чинь бас юу биш шүү. Сайхан сэтгэлтэй хүн биш шүү. Маш зарчимч, маш тийм одоо рационал хүн хэлээд байгаа. Тэр Монгол байгаа хамгийн аюултай зүйл бол сайхан сэтгэл гэдэг ойлголт.
Тэгээд энэ сэтгэл хөдлөлүүд энэ аюултай нийгмийн тийм одоо арт түмний хувь чөтөр жишээ болоод байгаа зүйлүүд. Би нэг айгүй амар юм хэлэх үү? 12 онд одоо яг улсын хурлын сонгуулийн өмнөх ингээд хийгдчихсэн судалгаанууд төр тий. За та одоо яг ямар одоо нэр дэвшигчийг илүүд үзэх вэ энэ төр гэж одоо тиймэрхүү нэг судалгаанууд хийдэг шүү дээ санал асуулгад. За 12 оны тэгсэн чинь санал асуулгаар болохоор эрдэм мэдлэгтэй боловсралтай гэдэг зүйл айгүй давмгалж ийжээ. Тэ яг тэрийг одоо хамгийн нэн төрөний шалгуур болгох гэж. За сая тэгсэн чи 16 оны хэдэн судалгаа нөгөө вэ? Сая 20 онд хийгдсэн хэдэн судалгаануудыг харлаа одоо саяхан гэсэн үг. Тэгсэн чи нөгөө сэтгэлтэй хүн гэдэг чинь бүр нэг номер дараад тийм ер нь тийм бол хашаа байна тий. Тэ. Тэгэхээр ерөнхийдөө эрдэм мэдлэгтэй гэдэг чинь ингээд хойшоогоо суугаад сэтгэлтэй. За тэнгуүтээ юу гэж аа шудраг тий. шин гэдэг нь одоо юу гэсэн ч үг юм даа. Эрдэ шин гэдэг ойлголт яваад байна шүү дээ. Үгд өмчлөхгүй дээ шүү дээ. Гэхдээ энэ дэр юу байгаа юм? Жишээ нь одоо Германы төрийн албаны эрхцүүлэн зарчим байдаг байхгүй юу? Төрийн албанд авахта гол шалгуур нь үнэнчээр зүтгэх. Тэ? А тэгэхээр үнэнч байна гэдэг чинь нэг сэтгэлтэй гэдэг нь сэтгэл хөдлөл юм шиг сонсогдож байгаа. Яг багчаж орч байгаа. А тэгтээ Detroit Reflect гэж байгаа шүү дээ. Тэгээд тэр чинь бол тэгтээ үнэнч байна гэдэг нь хуулийг сахдаг байна тий. А ёс суртахууны төрийн албаны ёс зүйн зарчмуудыг баримтладаг байна. Өөрөлдөл төрийн одоо тэр юу хууль зарчмыг үнэнчээр дагаж ажиллах тийм сэтгэл зөрөхтэй, тийм чин итгэлтэй тийм хүмүүсийг одоо ажилуулна гэсэн ингээд хийцэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол сэтгэл хөдлөлөөс ялах хэвээр гэдэг нь тий. Тэгэхээр нөгөө нэг нэр томьёонуудын зөрчил байна гэдэг шүү дээ. Тэгэхээр одоо жишээ нь тхоёе гэдэг үнэнч гэдэг ойлголтыг бид нар нөгөө сэтгэл хөдлөлтөйг хойлох юм бол сэтгэл хөдлөл талаас харах юм бол арай өөр ойлголт тий. А тэгтэл хууль зарчим барьдаг байх хэлсэн амда байх гэдэг юм уу тэр талаас харуул бас өөр ойлголт тий. Ерөнхийдөө бид нар өнөөдөр нөгөө нэг ёс суртахууны хямралд орчод байгаа. Түрүүн би хэлсэн шүү дээ. Нөгөө тогтолцоо шилжих хооронд үнд зүйлээ алдцсан гэдэг тий. Үнд зүйлээ бид нар хүмүүстэй хүргэж өгөөгүй арчил гэдэг чинь ямар үнэтэй, эрхчлөө гэдэг чинь юу юм тий. Яаж хязгаарлагддгийг тий. Тэгшэрх гэдэг чинь ямар ойлголт юм гэдэг. Тэр үнцлүүдээ хүмүүстэй хүргээгүү зөв сэтгэлд нь оруулаагүй учраас нөгөө ёс суртахууны хямралд орчод байгаа юм. Ёс суртахууны хямралтай болохоор дээшээ гарч байгаанууд нь бас ёс суртахуунгүй байна. Энэ дээр нэг жишээ хэлэхэд түрүүн бит хоёр бас орж ирэхээс өмнө уулзаад ярьжлээ л дээ. Нөгөө арчлын процесс маань арчилсан байдлаар ажиллахгүй байгаа юм. Тэгэхээр процесс нь техникийн алдаатай учраас нөгөө яг том арт түмнийг төлөөлж гарч ирэх парламент тий одоо төлөөлж илэрхийлж гарч ирэх парламент маань яг тэр арт түмний болж байгаа юм уу тэр арт түмэн биш болчиход байгаа байхгүй хуурж гарч ирээд байгаа. Жишээлбэл бид манай үндсэн хуульд байгаа айгуу том суурь алдаа байна. Бүр үндсэн хуулийн шүүхэн тэрийг зөвшөөрөө шийдэж явшдаг. Республика бүгд найрамдах ёс тий. Энэ чинь арчил бүхний засаг гэсэн тий. А дээрэс нь артчлал гэдэг чинь арт түмэн засгийн эрхийг барих тий. Тэгэд тэхинт бол тэгш эрхтэй байх хэрэгтэй. Индивид болгон тий суверенийг бүрдүүлж байгаа, бүр эрхтнийг бүрдүүлж байгаа индивид болгон тэгш эрхтэй. Бүгдээрээ ижил эрхтэйгээр төрөө сонгож чиж тэр төр бидний төр болно тий. Гэтэл одоо энэ томсгсон мажоритар тогтолцоо. Ажинда саллий тоо ярих гэдэг тий. Томсгсон мажоритар тогтолцоон дээр зарим нь 2, зарим нь 3. А бүр 2008 онд бол 1 4 гэд ялгаатай байсан тий. Эн чинь дөрөн саналтай иргэний төр واخгүй. Түүнээс нэг саналтай иргэний төр биш болчихж байгаа юм тий. Ингээд тэгшэрхэн тэгш эрх зөрчигдж байгаа гэдэг үндсэн хуулийн шүүхэд хандахаар тий. Суур алдаа واخгүй юм чинь. Үндсэн хуулийн шүүхэд хандахаар үндсэн хуулийн шүүх 92 онд бас энэ олон мандаттай тогтолцоог шийдэжсэн нэг буруу шийдвэр гэдэг واخгүй. Тэр үед бол олон мэдэхгүй байсан байж болно тий. Тэрэн дээр юу гэсэн гэхээр энэ үндсэн хуулийн одоо сонгуулийн тусгай зарчим болгож тэгш гэж бичээгүй учраас монголчууд төрөө тэгш бас эрхтэйгээр сонгож болно. Өөрөлдөлт Монгол улс арчилсан улс биш байж болно. Монгол улс бүгд найрамдах улс биш байж болно гэсэн шийдвэр гарчиж байгаа байхгүй юу? Яг философи одоо онлороо болов тий. Тэгээд тэрийг ингээд 2008 онд цэцэд өгсөн, сая 12 онд 2 3 ч хүн өглөө дандаа тэр шийдвэрээ бариад ингээд явж. Өөрөлдөлт ингээд тэр процесс маань процессын ингээд суур алдаатай байгаа байхгүй юу? Монгол улс төрөө Монголын иргэд төрөө тэгш булсаар сонгож болно гэдэг чинь одоо төрийн анал эрхэн анлын үднэс бол маш том алдаа байхгүй. Тэгэхээр Монгол бас арчилсан ус биш ээ гэхээр чи бид нар нөгөө арт түмэн арчилсан байдлаар төрөө сонгож гэнэ үгүй юу гэдэгт эргэлзээд тоглож байгаа. Тэ? Ийм суур алдаанууд бид нар уг нь засах хэрэгтэй.
Одоо би ч нэг хоёр германд германч багтай нэг австра герман одоо тийг тэр зүгийн боловсрал эзэмшсэн хоёр залуутай сууж байна. Тэгээд нэг ийм зүйл бодогдоод байна л та юу гэвэл түрүүн бас өөрөө хэлсэн. Тэ одоо юу гэх юм доктор ажилла хийж яхад та нар бас өөрсдийнхөө уламжлал руу өнгийгөрөө гэдэг те багш нь хэлжсэн гэдэг. А тэнгуүтэй германы хувьд талхлаар харин одоо жишээлбэл ялангуяа 20 дугаар зууны түүхийг харах юм бол те бас айгуу тийм сонирхолтой түүхтэй те хэд хэдэн дэлхийн дайнд оролцсон. Тэгэл нөгөө нэг босод хүмүүс нь жоохон ад үзэх маягтай ч гэдэг юм уу те бас тус орно те. А гэхдээ тэр дундаас юу гарч ирсэн бэ гэхээр яг сүүлийн одоо нөгөө дэлхийн 20 дугаар дайнаас хойшх германы одоо нөгөө нэг явсан замнал улс төр эдийн засаг те улс төр нийгэм эдийн засгийн замнал нь хоёр нам нь хоёла одоо хоёр ч явахтаад нөгөө намууд нь бас хөлийн зөвшөөрсөн. Одоо энэ social market economy гэдгийг би ярих гэдэг аахгүй тий. Тий. Социал төрийн зарчим. Тий, тий. Тэнгүүтээ ингээд манерууд ингээд өөрсдөө бас нэг одоо тэр арчилж хөлөө зах зээл хэмтэргээ бидний зүгээр импортлоод авцсан зүйлүүдийг тий бас нэг юм герман загвар болж олсон байгаа даахгүй. Тэ мэ? Тий. А тэнгүүтээ одоо тэгэхэр магадгүй одоо бид гурав өнөөдрийн яринаас тийм үү? Бид нар тий одоо нэг импортын юмтай яваад тий тэрийг ингээд сайн ингээд дор бүрний төл одоо ухамсарынхаа төвшөнд ойлгож чадахгүй ингээд явсаар байгаад 30 жил ингээд бас жоохон хийрэгчлээ шүү дээ. Яг үндэ ингээд өнгөрсөн 30 жилийн түүхийг дүгнэж үзэхэд одоо өчтөр бол одоо манай арчлах намын 30 жил явуулж байгаа байхгүй. Энэ дээр бол маш олон олтууд бол байсныг үгүйсэхгүй. Маш олон хүмүүсийн золиос байгаа, маш олон хүмүүсийн зүтгэл байгаа яг нөгөө төрөний ярдгаар тий. А гэхдээ бид нар яг үнэн утгаараа яг үнцэр ихтэй бол бид нар бол нөгөө иргэдийнхаа ерөнхийдөө амжиргааг дэвшлүүлэгч гэдэг юм уу те одоо нөгөө тийм соёлт тийм одоо нөгөө юм хүмүүнлэг нийгмийг бүтээх тал дээр бол бид нар 30 жил хийрэгчл те магадгүй урагшаага ахаа дараа чинь 30 жил бидний үе одоо ингээд тийм одоо ингээд ухамсарт одоо идэвхтэй амьдралыг явах гэдэг шүү дээ те. А тэн дээрээ бид нар нэг арай өөр яг нэг тийм монгол загвараа бодож болох хэвээр юм уу яах хэвээр юм те нөгөө 3 сая 300 мянган үнэтэй тийм үү бүгд дээр л айгуу гой тансаг хангалуун амьдчмаар шүү дээ те. Тэрийг л одоо бодож болох тэрийг зохиох нь өнөөгийн бидний одоо хэрвээ өөрснөө одоо тодорхой боловсрал эзэмсэн ухаарсан сэхэрсэн гэж байгаа бол тэр хүмүүсийн үүрэг байна л. Тэгэхээр бол монгол хүнийг бүтээх хэрэгтэй. Монголын онцлогтой хөгжил гэж юу байх юм бэ гэдгийг бүтээх хэрэгтэй. А тэгэл ер нь хөгжил гэдгээр бид нар бас юуг ойлгох гэж байгаа юм тийм үү? Одоос нэг бенчмаркууд баймаар байна шүү дээ тийм үү? Тийм байна. Тэгэхгүй одоо GDP бол өссөөр л байгаа. Өсөөл. Тийм үү? Гэхдээ тэр GDP-ийн өсөлт одоо яг жишээлбэл тэр дөрөвчд нь алдчихж байна тийм. Хөгжин гэдэг агийн зорилго маань болохоор яах гэж хөгжөөд байгаа юм бэ гэдгээс эхэлдэг шүү дээ. Зорилго маань болохоор аз жаргалтай л байх гэдэг байна шүү дээ. А аз жаргал гэдэг маань юу гэхээр сэтгэлийн амар амгалан тийм. Одоо санаа зовох юмгүй тийм. А тэгээд дэлхийдээ хөл нийлүүлээд тий бусдаас хоцрохгүй хөл нийлүүлж чадахгүй бол хоцрох юм бол бусдаас ирэх аюул үүсэн шүү дээ тий. Тэгэхээр тэрнээс тэр аюулыг давах чадалтай тий бусдаас ирэх аюул занлыг давах чадалтай тийм байдал сэтгэлийн амар амгалантай л болох хэрэгтэй шүү дээ. Хөгжлөө бол ерөөхдөө би бол тэгжил юм шиг. А тэгээд тэрэнд хүрэхийн тулд бид нарт бид одоо явах зам мөр маань ямар байх вэ гэдгийг гарах гэдэг шүү. Тэгэхээр зам мөрмөн Монголын онцлогтой тэгээд дэлхийн одоо дэлхийдээ хөл нийлүүлсэн. За өнөөдөр бол найжуулт дөрөв дөрөвдүгээр хувьсгал технологи нэг дэвшилтэй. Энэ бүх юм ингээд хамт аваад явцсан. Тэгээд хамгийн гол нь Монгол хүн хөгжсөн. Монгол хүнээ хөгжүүлсэн тийм. Тэгээд тэр хүн чинь л эргээд нөгөө бид нар нэг нийгэмд хамт амьдрах юм чинь тэр хүн чинь эргээд тэр хөгжил бүтээмж тэр бүх юмний их үндэс болон тий хажууд ядуу монгол хүн байхад би амар амгалан байх боломж байхгүй тий энэ чинь бас нөгөө социал төрийн зарчим руу ингээд орчиж байгаа тий герман бол дэлхийн 2 дугаар дайны дараа үндсэн хуультай ихэнх зорилгоо зөв тодорхойлсон учраас тий арчилсан холбооны тэгээд социал төртэй тий ийм эрхцөө төртэй ийм улс байна гэд зарчмуудаа тодорхойлоод трийгэ бариад явсан учраас өнөөдөр тэр нуранган дотроос босч ирчээд дэлхийн тэргүүлэх эдийн засаг харин наад зах нь одоо жишээл наад захын жишээл бол одоо нэг их хурлын гишүүн тийм уувийнхаа өрөнгөөр зам бариад тий а нөгөө хоолны толооноор амьдарч байгаа этгээд нь тий тэрийг нь ингээд магт цаашаа гац тий а тий одоо бид нар дараа нь хайшаа ингээд баяд баячууда хизээ ингээд нэг миний урдур зам тавиад хүлээ гэж хүлээ цуух өстэй юм уу тий тэр чин одоо ингээд улс төр философи яг нөгөө огтлсоогоо зарчимчин болохоор аюу гэдэг за хамгийн энгийнээр бол улс төрийн философи гэж ирэхэд яг философийн асуудал гарч ирж байгаа нөгөө эдгэн ясц асуудал гэдэг юм л да. Юусэгвэл улс төр бол ерөөсөө тийм сайн амьдралын төлөөл
байх ёстой. Тэр арт түмний moral philosophy ёсцэн сургаал тийм. Яг одоо ингэж их холбож байгаа байхгүй юу? Арт түмнэл төрийн зорилго бол арт түмнэл сайн амьдруулах. А сайн амьдруулахдаа ямар замыг сонгох уу? Яаж явах уу гэдэг чинь болохоор тохиолдлын бас асуудал тийм. Тийм учраас тэр бид нар ингэж яс суртахуун ёсцүү гэдэг ойлголтуудыг болохоор ингэж зүгээр нэг өдөр тутмын амьдралдаа орчихдаг. Энд чинь үндэ бол эдийн засгийн хувьд одоо бид капиталист нэгэн байгуулагч юм. Морал асар хэрэгтэй ёс суртахуун. Одоо ашгийг одоо хэн хүртэх үү гэдэг юм уу тийм гэх мэт л. Сайн амьдруулах гэхээр бас нөгөө нэг төр өмнөөс нь хийх ёстой юм шиг гэдэг ингээд мушгаа тайлбар. Тийм төрийн одоо хэмжээ хязгаар нь амьдруулах гэдэг бол төр хичээсэн зүтгэсэн хүн тас жаргалтай, амжилттай, амжилт бүтээлтэй амьдарч болдог тэр тэгш боломжийг тэр боломжийг л хуулийн хүрээг нь төр тогтоож өгсдөг тийм. Тэгэхээр Rolls Royce бас нэг гарааны нөхцөлийг ямар зайлшгүй болгож өгсдөг тийм. Бүх хүмүүс тэгжээ тэндээсээ хурдлаа хязгаар хин нэлээ нэг байлга илүү өртгөө энэ боловсрол олох гэдэг чинь хүмүүсийн асуудал. Тэгээд түр нэг хөгжлийг ярьсан чинь одоо Монголд одоо их ярьдаг болсон байна л да. Хөгжлийгөө холн л эн чинь хувь хүний хөгжил байгаа байхгүй юу? Бид нар үүгээр хуун гэдэг ойлголтыг Монгол хүмүүс орхицсан. Монгол хүн ч ерөөсөө л нэг гэр бүл ч юм уу дандаа нэг нийгмийн бүлгүүдэд орж иж хүн болдог. Дангаараа хинч болцсон. Яг үнэ. Бид ганцаараа байж чаддгүй, ганцаараа ингээд өөрийгөө хөгжүүлж чаддгүй, ганцаараа өөрийнхөө замыг ингээд заагаад явж чаддгүй. Заавал нэг намд орох ч юм уу, заавал нэг одоо юу гэдэг нэг холбоонуудад орж иж хүн болох гэдэг байхгүй өөрийгөө. Тэгвэл танд айцтай ганцаараа үлдчихээр өргөлж айц. Тэгээ нүгдлээс наач болохоор юм бас юм дорны соёл шүү. Нэг тийм индивид гэхээсээ илүү нэг тийм хамт олонны гэр бүлийн хүрээнд өөрийгөө тодорхойлдог. Маягч. Яг тэгтээ дорны соёл гэхэд юу юм бэ? Ерөөсөө нөгөө нэг эрхчлөөний боломж нь тий? Эрхчлөөгөө нэгдүгээр эрхэрхчлөөгөө нэгдүгээр ойлгоогүй. Хоёрдугаар эрхчлөөний боломж нь хаагдмал яг чөлөөтэй биш байгаад шүү дээ. Тий? Тэр хүнд нөгөө тэгш боломж нь байхгүй байна. Хууль зүйн тодорхой байдал байхгүй байна. Тогтвортой байдал байхгүй байна тий. Өөрөвлөлт эрхцүүт төр Монгол тогтоог байхгүй. Эрхцүүт төр тогтоод би энэ миний орон зай энэ. Би энэ орон зайд миний хийж болох юм энэ. Би амьдралаа ингэж төлөвлөж болно. Ингээд төлөвлөөд тедэн онд, тедэн сарын тедэнд би тийм амжилттай, тийм цалин орлоготой. Тэгээд тедэн хүүхдтэй ингэж амьдрнаа тий. Тэтгэртэй гарахад миний тэтгэр тед байна гэх. Одоо эрхцүү төртэй байх юм бол бид нэр эрхцүү доктортой байдалтай тодорхой байдалтай хууль дээдлэх ёстой тийм ингээд нөгөө эрхцүү төрийн бүх нөхцлүүдийг бид нар хангаад өгчих юм бол хүн амьдралаа төлөвлөх чадвартай байна гэдэг чинь сэтгэл санаа амар болдог байхгүй а түнээс биш тиймээ тийм одоо яг наад хоёр яриач юм болохоор эрхчлөний боломж нь тодорхой биш эрхчлөний эрхчэн бол боломжийн хэмжээ шүү тэгэхээр тэр маань тодорхой биш хүмүүс тэр дотор амьдралаа зохицуулах боломжгүй болохоор айдас тийм а тэгэхээр айдастай болохоор одоо аль нэг бүлгүүр орж хамтарч яах би одоо шууд гараад гудамжинд гарангууд одоо юу гэдгийг хэн нэгэн миний нэг ийд зүйлийг хулгайлчлаа ч гэдэг юм уу ямар нэг асуудал үүслэх гэхэд одоо тийм үү одоо манай шүүх цагдаагийн тогтолцоо миний асуудлыг шийднэ гэдэгт би итгэлгүй байгаад шүү дээ тэгэхээр хэн нэгэн цагдаатай бас баг найзлах гээд шүү дээ юмийг яаж мэдгүй одоо сая хэд хоногийн өмнө нөгөө мөхт манай дөлөөгийн асуудал шүү дээ яг өөрөө бүр хуйлаа судалж гаад хуйлаа сахиад би ганцаараа үзэл бодлоо илэрхийлээ зогсож гинж яхад барьж авч явчаад хууль бусаар эрилж үйлхэд айжч хийгээд тэгэнгүүтээ дараа нь нөгөө хүн байхад ял нь олдно гэдэг шиг тий? Аа. Бүр сүлдө 20 зэрийн дэглэм зэрчсэн гэв. Тэр чи өөрөө бас 2 м зогсаараа магсараа гэдэг хүмүүсийг тэгээд байгаа шүү. Тэгээ ганцаараа зогс. Тэгэл ингээд шийтгэр оноочж байгаа. Ийм нөхцөлд бол хүн эрхчлөөд өөр ганцаараа түрүүний хэлдэг шиг тий? Ганцаараа хүн байгаад хүний эрхэм чанараа эдлээд ингээд явах боломжгүй гэхээр чинь заавал нэг бүлэг бүлэглэл тийм юм руу орох гээд таньдаг цагдаа тийм таньдаг цагдаа тэгээд нөгөөх нь болохоор олигарх засаглал болцсон учраас заавал нэг олигархуудын ингээд бүтцэр ороод ингээд нөгөө тээшээ орохор чинь нөгөө хүмүүс чинь ёс суртахууны үнэлэмжүүд нь эвдэгдээд тэр чинь угаасаа олигарх дарангуйлал тийм юмар одоо явж байгаа хүч мөнгөөр хүч барьд юм уу тийм эсвэл хүч биеийн хүчээр төрөмгөлг юм уу тийм соёлтой институт юм уу эсвэл бүлгүүр орчхоор тийшээ орсон хүний өөрийнх нь ёс суртахууны үнэлэмжүүд яг угаасаа одоо манай дийлэнх байгууллагын соёлууд бол олон нийтийн байгууллагуудын байгууллагын соёл нь бол тийм нэг ёс суртахууны тийм нийтлэг үнэлэмжүүд нь бол яг өндөө байгаа шүү дээ тийм үү тэнгуүтэй энэ бол хичнээн супер нөхөр тийм одоо гадаа дотоод төгсөж орж ирэл тийм үү айгуу сайхан гэгээл гоё ирмэлцэлтэй орж ирээд тийм ямар нэгэн тийм бүлгөлөө ороод тэгээд нөгөө эвдрээт ч гэх юм уу тийм эвдрээт дуусах байхгүй эвдрээт дуусах байхгүй а тэгэхээр ингээд нөгөө нэг тийм
нөгөө бас нөхөн ам цөөтэйг инж зовлоно уу? Тэ. Германаар бол нөгөө хэмшвэл гэдэг юм байна. Хэмшвэл яг нэг муу юм хийх өмнө өөрийнх нь өмнө байдаг тэр яг суртахууны барьер саадаг шүү дээ. Тэр нь нурчаар нэг удаа хийчихэр тэгээд дараа нь болдог. Тэртээ тэргүй угаасаа бүгдээрээ ингээд ингээд цаашаа явждаг. Нэг хулгай хийгээд баригтааг уу тийм үү? Тэнгүүд маргааш. Нэг жижиг буруу юмд оролцсон. Тэгээд аа гэсэн. Тэгээд би ер нь тэгсэн юм чинь дараагийн тэр бол яад ингээд ингээд нөгөө ясвартхан хэвдрээд байдаг хөөхгүй нийгмийн ясвартхан. Тэгэхээр тэр хүмүүсийг нөгөө институцуд бохор болохоор институцуд буруу болохоор а тэгэд ганцаараа юм уу өөрийнхөө хуу хөнийхөө хувьд хинч биш байгаа дахаар эрхчлөөгөө эдлэх боломжгүй байгаа дахаар ингээд нөгөө нийтээрээ эвдрэх юмр бол ороод байна л да. Тийм. Тэгэд одоо бид нар чинь нэг өөрчлөлт шинжилж одоо шинжилтийг хүсэж штэ. Тэгэд хүн төрөлхтний төгөнд альва өөрчлөлт шинжилэлт одоо бүхий л хөдөлгөөнүүд одоо Европт одоо ягаад илүү амжилтууд олвоо гэхээр чинь тэр ард түмний тархинд ихлээд тэр суух хэрэгтэй гэж байгаа юм байна укгүй. Одоо өрн ард бид ардсан үйл юм болохоо гэхэд ард түмэн ардсан үйл билнэ үү? Тэ бид нар одоо эрчлөөтэй байгаад бол ард түмэн яг эрчлөөтэй байхад билнэ үү гэд тэрийгээ ихсэн ойлгох хэрэгтэй юм байлаа. А тийггүй юмыг одоо шууд копитэж авчираад шууд бид нар ингээд юу гэдэг одоо хүн төрөлхтний хэдэн мянган жилийн тэр юм дээр авчирчихэж штэ. А гэтэл чинь одоо түрүүн дээр хэлсэн шиг одоо зөвхөн эрхчлөө гэдэг ойлголт гарах юм өмнө чинь 2000 жилийн өмнөөр зөвхөн хаан эрхчлөөтэй одоо үгийн дундад зөвхөн зөвхөн шашныхын эрхчлөөтэй байлаа шүү дээ. Хувийн дунд эрхчлөө гэдэг ойлголт байхгүй бүр мэдэж чадахгүй гэдэг байлаа шүү дээ. Тэр чинь бидний өнөөдрийн амархан хилээд байгаа эрхчлөө шударгаас гээд ойлголтууд чинь үндэ бол хэдэн мянган жил хүмүүс нойргүй суугаад тэнэг мангараараа дуудуулаад тэнцэд бүр цус хөлс одоо юу гэдгийг тэргээр олж авч байгаа зүйл Сократсаас хэлж байгаа шүү дээ. Хорвож өгдөг ч юм уу. Одоо Галилей юм уу Коперник шатаагдаад гэтэл бид нар тэр бүх юмнуудыг Монголд яг нэг алсан бид нар ингээд нэг тийм их том золиосгүй бид нар аваад ирсэн. Одоо тэгвэл одоо Монголын мэдлэгийн салбарын ч юм уу хүмүүс нэгдээд энийг яг ард түмнийхөө тархинд нь хийж өгье. Ард түмэндээ ойлгуулъя те. Үнэн зүйлийг үнтэй биш үнтэй гэдгийг мэдхгүй. Тийм яг зөв яг гэдэг юм жилдээ тийм. Тэр хүн чинь нөгөө нэг өөртөө өөртөө байгаа ямыг үнэлэхгүй алдсан өнөө үнийг мэддэг тийм учраас бид нар өнөөдөр яг ийм юмны өмнө ирчихэд байгаа хөөх. Засаглалын хэлбэр солио, дарангуйлагчтай болио, хүчтэй засаг гэдгээр булчинтай нөхөр гэж ойлгоод байгаа шүү. Яг ийм юмны өмнө ирчихэд тэгээд бид нар энэ эрхчлөө артчлал энэ үнэтэй юм а үнийг ойлгохгүй байжгаад алдчихад дараа нь харамсах тэр өдөр ямар хатуу гашуун байх вэ гэдэг энийг л бодмоор байгаа хөөх тийм. Окей. Яг над санаан дээр чинь зогсоё залгасан. Үнгүүдүүлэхгүй болгоос үнцөөлөө таниулъя. Мэдэрч шиг хэлчихээс ойлгомаар нь шүү дээ. За манай подкастыг бас нэг уламжлал байгаа. Тэрний юу вэ гэхээр ерөнхийдөө сэдвийнхаа үрэнд ч юм уу эсвэл одоо ойрын үед уншиж байгаа тэгээ бас сонсогчд бас санал болох үст нэг тийм нэг ном санал болох хэрэгтэй байгаа. Тэ? Бид тэр Стивен Пинкер гэдэг хүний Enlightenment Now гэдэг нэг ном байсан. Тэрийг би сайн нэг 100 саний хэсэг ингээд уншсан байхгүй. Тэрнээс хараа ингээд яг нөгөө соёон гэгэрлийн нөгөө одоо 17-18 жилийн соёон гэгэрлийн асуудлуудыг яг өнөө үед хоёун ингээд статистик тоо баримттай одоо соёон гэгэрлийн юуны үед ямар хөө хүндрэлтэн дэвшлүүд олсон юм. Тэ? Тэр бүр энгийнээр өчсөн ингээд яг жирийн хүн ингээд уншаад ойлгоход тэр философи биш гэ нийгэмтэйгээ холбоотчсэн тийм ном байлээ. Тэгээд тэр номыг унших юм бол ерөнхийдөө их тийм соён гэрлийн талаар, соён гэрлийн сэдвийг одоо баларсан дунд зууны байдлаар биш, яг өнөөгийн нийгэмдээ ингэж ойлгож ойлгоход их тусдаг юм болно гэж. А манай санчир бол ер нь бол яг соён гэрлийнхаа юм дээр өстэй нэрээ айгүй сайн барьж байна. За үрээ. Би бол жоохон хуучин ном уншиж байгаа. Тэр юу гэхээр нөгөө нэг Германы Давид Прайт гэдэг практикад прэнклас байгаа шүү дээ. Тэрний нөгөө нэг би химбэ, тийм бол хэдэн бивэ гэдээ Монголд орчуулагдсан шүү дээ. Би биш, би яа би фил гэдэг. Тэрийг герман хэлээр уншиж байгаа. Тэгээд яг орчуулснаар нь биш, германаар нь уншиж байгаа. Тэрийг харсан уу? Монгол дээр нь ер зөв эргүүлж харсан, бүтэн болоо уншаагүй. Хэрсэн гэсэн. Тий, яг орчуулга бол мэдээж нөгөө дахиад нөгөө нэр томьёо тогтоогоо мөгжөө гэдэг тий. Тэгэхээр ойлгоход бол бас жоохон хэцүү, яг нөгөө аавалга нь гарахгүй. Герман хэл дээр нь уншихад бол нөгөө философик хэрэглээний төвшөнд авч энгийн болгож тий хүн болгон ойлгохоор болгож бичсэн одоо жоохон pop философ жоохгүй популяр тий манай одоо молор доктор бас ерөөхдөө дуурайгаад байсан юм шиг байна тийгээ яа одоо гэхдээ бол тэр Давид Прехт бол гайхалтай мундаг философ тэгээд нэвтрүүлэг хийгээд ингээд одоо германчуудыг бас дахиад философтож эхлэхэд бол машин дөр үүрэг гүйцэтгэж байгаа тий залуу философ жоохгүй
мундаг мундаг. Тэгээ тэрийг уншиж байгаа. Тэгээ тэр дотор ингээд нөгөө биологи ухаан мухаан ингээд бүх юм оруулаад хүний амьдрал те ер нь философийн түүхийг ингээд өгүүлчихэж байгаа байхгүй. Тэгээ орчин үеийн нөгөө мэдлэгүүдийн төвшин хурцсан төвшнүүдийг ингээд гаргаад те. Тэгэхэр бол маш сонирхолтой. Тэр германы ч юм уу ингээд тэр гадны нөгөө одоо яг философийн бичиг номууд гарахаа нэг тэдний нэг гарч мастай юм нь 200-300 ном те. Сүүлд одоо 100-аад ном ч юм уу тэр мэдлэгийг өөрөө ном бичлээ ашиглаад өнөөгийн нийгэмтэйг ашиглаад тэгээд харилцаа шингээд бичиж байгаа хэрэг. Тий, яг тэр бол яг Монгол хүнд бол айгүй бууж байгаа. Монгол тэр соёлыг хорч хэрэгтэй юм шиг санагдсан. Яг наадтай ч агаар нэг цохоолыг би өөрөө хувьдаа санал болгохыг гэж бодчихын. Тэр нь юу вэ гэхлээр бас магадгүй одоо яг нөө их цохоолыг нь унших зав байхгүй ч гэдэг юм уу. Тийм их хүмүүсийн хувьд бол заавал уншвал цохолтой нэг ном нь нөө Бертран Рассели A History of Western Civil Western Philosophy гэдэг тий өрний одоо философи түүх гэдэг Нобелийн шагнал Нобелийн гэдэг уран зохиолын шагнал авсан тий ийм бүтээл байгаа. За энэ дээр болохоор ерөнхийдөө бол нэг том том сэтгэгч нарын үзэл санааны бол түүхийг бол маш яруу гоё хэллэгээр бичсэн байгаа. Тий сая бол Монголд бас нэг орчуулагдсан харагдсан. Гэхдээ бид нар орчуулах яхаас чанарыг нь бол яг сайн хэлж мэдэхгүй байна. А тэгтээ харин яг нэг иймэрхүү одоо жишээлбэл ингээд нэг юм за салбраа битийн хэлбэр ингээ хүн төрөлхтний сэтгэлгээний түүхийг нэгэн зэрэгт ингээ оюун санаанда одоо ингээ нэг байлгаад тий тэгээд ингээ одоо ингээ төрөний санчрын хэлтгэр тий чич ингээ бүр 2-300 номч биш тийм үү тэгээд ерөөсөл хүн төрөлхтний сэтгэлгээний түүхийг ингээ оюун санаанда багтаагаад тэрийг ингээ хураангуулна гэдэг чинь бүр агуу байхгүй. А тэгэхээр яхаа ер манай тарын их тийм юм айгу дутгтаад байна. Тэ яг тэн дээр яг зөвөр жоохон хөтлөгчийн давуу талаа ашиглаад тэгээд үрэгийн сэдвийн дагуу нэг юм хэлчихэд одоо чинь манай ингээд нөгөө хууль хэрэгцээ систем биш ч тогтолцоо. Аа тэнгууд үнцэн хуулиасаа ахвалаа салбар хуулиуд тийм үү одоо тэл нэг 600-аад нэг тийм жижиг одоо нэг юм бие даасан хуулиуд байна гэж юм тийм үү. Яг тэр системээ бас яг ингээд нөгөө нэг толгоондоо багтаагаад тэгээд тэр хэрэгцүүн шинчлэгийг хийгч гэдэг юм уу тэ. Тийм хуульч бол манай дээр бас ерөнхийдөө л хаврал байгаа юм шиг харагдаад байгаа. А гэхдээ энэ зөвхөн нөгөөний хуулийн салбар дээр ягаад тэлэр сайн нөгөө өнцөө хуулийн өөрчлөлт энэ төр гэж ерөнхийдөө ингээд аягүй олон хүмүүст тулцж байгаа. А гэхдээ ерөн салбар болохынд юм байгаа. Тийм. Тэ? Яаж ийм вэ гэхлээр хуулийн салбар дээр бас нэг онцлог нь нөгөө бид нар маш хурдан маш олон хууль өөрчлөсөн. Төрүүн дээрээс нь би эргэцүү докторгүй байна гэсэн шүү дээ. Тэгээд яхаар нөгөө энэ тэндээс дээрээс нь эн тэндээс сайн сайн гэсэн болгоныг Anglo-Saxon systems их газрын хэрэгцэн systems ингээд нийлүүлээд үхрийн бүр шиг болгоцсон яг систем болгож ажилтдаггүй систем болгож харахад ч бас төв. Харин тэгэхээр одоо тэр чинь нэг ч юм шиг нэлээд идэв хүмүүс тархинда одоо оюун санаанда багтаагаад том нэгдэл үүсчихсэн. Тэгээд шинчлэх хийх хэрэгтэй. Яруусо цэвэрлэгээ хэрэгтэй. Гэж ер нь одоо хараад байхгүй. Тий. А тэгэхээр тийм зүйлийг л одоо тийм одоо юу гэдгийг сэтгэгч нар тийм одоо нөгөө одоо мэдлэгийн салбарын те хүмүүс Монголд бол одоо улс төрчдөөс илүү хэрэгтэй байна. Ер нь ойлаа болох уу? За тийм. Системчлэг гэдэг нэг философийн метод шүү дээ. Тийм. Тэрийг сурах хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Яг л одоо ч машин нэг шинжилгээ ухааны мэдлэгийн салбар чинь амар тийм интеграцлэгчлэгчсэн бизнес ч хийж байгаа даа. Шигсэн болохоор нөгөө юу болчихж байгаа нөгөө салбар өрөөсөө мэддэгтэй болоод явахгүй. Одоо хуулийн өмнөд философийн нэг сурвалжуудын тэр аргуудыг ашигладаг болохгүй л бас жоохон юу тийм Ясрагдаад байгаа санагдсан. Яг үнэн байна. Тийм байна. За. За, ямар ч байсан хүрэлцэн ирсэн та хоёртай маш их баярлалаа. Тэгээд бас хүнд өгөөжтэй яриа болсон байх гэж найдаж байна, тий? Маш хүнд сэдвэр бас ярилцлаа. Тэгээд санчиртаа бол ингээд цаашдынхаа бас эрдэн боловсролынх нь замналд амжилт хүсье. За, үрээдээ бол одоо бас энэ устрынхын карьерт амжилт хүсье. Тий, за, баяртай. За, баярлалаа. Баярлалаа. Ухаа подкаст. Нийгмийн өрчлөх залуусийн хөдөлгөөн.